이렇게 쉬운 얘기 인데 도대체 나. Улсын хурлын дараа гэх юм шүү дээ. Улсын хурлын гишүүн Ийлэг хамгийн нарын 6 гишүүнээс 2020 оны 3 дугаар сарын 27-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн төрийн аудитын тухай хуулийн шинжилсэн хариулт төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн зөвлөлийн үзэл баримтлалыг хилцэх хэсэг асуудлыг улсын хурлын чуулганы 2020 оны 4 дугаар сарын 9-ний өдрийн нэгдсэн уралдаанаар хэлцээд анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр Дүсвийн байнгын оронд шилжүүлсэн болно. Дүсвийн байнгаар 2020 оны 4 дугаар сарын 21-ний өдрийн хуралдаанаараа хуулийн зөвлөлийн анхны хилцүүлгийг явууллаа. Төрийн аудитын тухай хуулийн шинжилсэн хариулгын төсөл болон холбогдох бусад хуулийн зөвлөлүүдийг байнгын ороо нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх бэлтгэл ажлыг хангах ажлын хэсгийг байнгын орооны тогтоолоор байгуулан ажилласан бөгөөд энэхүү ажлын хэсгээс гаргасан дараах зарчмын сануудыг байнгын орооны хуралдаанаар хилцүүлж санал хураалгасан болно. Үүнд 1-р гүйцэтгэх ажил эрхэлдэг байгуулгын гүйцэтгэх ажил зориулсан улсын төсөв хөрөнгийн зарцуулалтад тусгай анхны орооноос итгэмжилсэн аудитор аудитийнхээ тусгасныг улсын хурлын дараагаас итгэмжилсэн аудитор аудит хийхээр өөрчлөх. 2. Төрийн аудитын байгуулга аудитийнхээ шаардлагатай захин мэдээллийн санг бүрдүүлэх зорилгоор төрийн бусад байгуулгын мэдээллийн сангаас мэдээлэл гаргуулж авах талаарх зохицуултыг дэмж тусахын харин шалгагдагч этгээдэд агуулах өрөө сейф програм хангамжийн их код лог бүртгэлийг битүүмжлэхээр зохицуулсныг хасах. 3. Төрийн аудитын байгуулгын шинжээр шилжүүлэх зардал нь тухайн жилийн төсвийн урсгал зардлын 20% сэтрэхгүй байх. 4. Төрийн аудитын байгуулгаас улсын хурлтад хэлцэх асуудлыг улсын хурлын тухай болон улсын хурлын чуулганы хурлтааны дэгийн тухай хуультай нийцүүлэн өөрчлөх. 5. Төрийн аудитын байгуулгын албаагчдын албан тушаалын зэрэг дэв нэмэгдэл олгох журмыг улсын хурлаас тогтоохоор тусгацныг Монгол улсын ерөнхий аудитор батлахаар өөрчлөх. 6. Монгол улсын ерөнхий аудиторын хууль зүйн баталгаатай холбоотойгоор төслийн 38-р зүйлийн 38.3, 38.4 хэсэгт тусгацсан зохицуултыг одоо үйлчилж байгаа төрийн аудитын хуульд зааснаар өөрчлөх. 7. Төрийн аудитын байгуулгын тухайн жилийн төсвийн төслийг төсвийн байнгаараа хянан улсын төсөвт нэгтгүүлэхээр төсөл тусгасныг төсвийн байнгаараа хянагдсан төрийн аудитын байгуулгын төсвийн төслийг төсвийн тухай хууль заасны дагуу төсвийн ерөнхийлөн захирагч улсын төсөвт нэгтгүүлэхээр санхүү төсвийн асуудал эрхсэн төрийн захааны байгуулгад хөрвүүлэхээр өөрчлөх. 8. Төрийн аудитын байгуулгын албаа хагч төрийн аудитын нийтлэг стандарт ёс зүйн дүрмийг зөрчсөн хууль заасан албан үүргээ биелүүлэг өгөх олонд төрийн албаны тухай болон бусад холбогдох хууль заасны дагуу хариуцлага үйлдвэрлэх залтыг нэмж тусгах. 9. Хуулийг 2020 оны 6 сарын 1-ний өдрөөс дагаж мөрдөх зэрэг асуудлыг тусгасан болно. Хуулийн зөвлөлийн талаар ажлын хэсгээс явуулсан зарчмын зөвлөлтөд саналуудыг нэг үрчлэн хилдсэн санал хураалт явуулж, олонхын санал авсан аваагүйгээр бүлэглэн таа бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гүшүүдээ. Төрийн аудитын тухай хуулийн шинжилсэн хариулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн зөвлөлийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх Дүсвийн байнгын орооны санал дүгнэлт болон зарчмын зөвлөлтөд саналыг хилдсэн шийдвэрлэж өгөхийг таа бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Баярлалаа. Байнгын орооны санал дүгнэлтэд олбогдсон